Хурлын дэд дарга улсын хурлын эрхэмгшүүдээ та бүхний нүдэнд ямар амгалан айлтгая. Монгол улсын засгийн газрын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэх ажлын хүрээнд хүн амын эрүүл мэнд, амь насанд аюул учруулж буй элэгний цэв вирусийн халдварын голомтыг 2020 он гэхэд устгаж, элэгний хорт хавдрыг эрт илрүүлж, элэгний хорт хавдрын шалтгаанд нас баралтыг эрс буруулах, элэг шилжүүлэн суулгах мэс заслыг иргэдэд санхүүгийн дарамтгүйгээр эх орондоо хийж байх зорилготой элэг бүтэн Монгол хөтөлбөрийг батлан хэрэгжүүлж байна. Энэхүү хөтөлбөрийн хэрэгжилтийн өнөөгийн явцын талаар улсын хурлын эрхэмгшүүд та бүхэнд танилцуулъя. Элэг бүтэн Монгол хөтөлбөрийг засгийн газрын 2017 оны 112 дугаар тогтоолоор батлан хөтөлбөрийг дараах 6 чиглэлээр 2 үе шаттай хэрэгжүүлж байна. Удирдлага зохион байгуулалт, санхүүжилт хөрөнгө оруулалт, эмнэлгийн тусламж үйлчилгээ, эмч мэрэгчлүүдийг чадваржуулах, эрдэм шинжилгээ судалгааны ажил, иргэд зориулсан сургалт сурталчилгааны чиглэлүүдээр зохион байгуулж хийж байгаа юм. Хөтөлбөрийн эхний шатанд эрсдэлт бүлгийн хүн ам болох 40-65 насны иргэдийг гепатит В, С вирус илрүүлэх шинжилгээнд вирусийн халдвартай хүмүүсийг эмчилгээнд хамруулах ажлыг тус тус зохион байгууллаа. Эрүүл мэндийн яам, хөтөлбөр нийгмийн хамгааллын яам, эрүүл мэндийн нийгмийн хамгааллын ерөнхий газар, мэрэгжлийн нийгэмлэг холбоод төрийн бус байгууллагын төлөөлөл бүхий олон салбарын оролцоотойгоор энэхүү хөтөлбөрийг хамтран хэрэгжүүлж байна. Олон салбарын төлөөлөл бүхий хөтөлбөрийг хэрэгжүүлэх ажлын хэсэг нь хөтөлбөрийн хэрэгжилтийг үндэсний төвшөнд удирдлага зохион байгуулалтаар хангана ажиллаж, тулгумдсан олон асуудлыг аймаг дүүргийн болон бусад холбогдох байгууллагуудтай хамтран шийдвэрлэж байна. Юуны төрөнд иргэдэд санхүүгийн дарамтгүйгээр оншилгоо, эмчилгээний асуудлыг шийдвэрлэхээр зорин ажиллаж байна. Үүний тулд эрүүл мэндийн яам, хөтөлбөр нийгмийн хамгааллын яам хамтран даатгуулагчийг урдсан сэргийлэх, эрт илрүүлэх үзлэг оншилгоонд хамруулах журам боловсруулж, нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн тогтоолоор гепатитийн В, С вирусийн шинжилгээ, С вирусийн идэвхжлийг тогтоох шинжилгээний задлыг эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжүүлж байна. Өрх сумын эрүүл мэндийн төвд гепатит В, С вирус илрүүлэх шинжилгээг сонгон шалралтад тэмцсэн 22 лабораторид С вирусийн идэвхжлийг тодорхойлох шинжилгээг тус тус хийсэн. Эрүүл мэндийн даатгалын сангаас С вирусийн 5 нэрийн имийг хайрцаг тутамд нь 210 сая төгрөгөөр нэг курс эмчилгээний зардлыг үргэлжлэх хугацаанаас хамааран 630 мянган нэг сая 260 мянган төгрөгөөр хямдруулан олгож байна. Эрүүл мэндийн даатгалын сангаас шинжилгээний зардалд 6.3 тэрбум төгрөг, С вирусийн эмчилгээний зардалд 9.6 тэрбум төгрөг зарцуулсан байна. Гепатитийн В вирусийн эсрэг сайн дурын даргалаачудад давхурдсан тоогоор 90 мянган хүнийг хамрууллаа. Улсын хурлын эрхэмгшүүдээ, Монгол Улсын засгийн газар хүн амынхаа эрүүл мэндийг сахин хамгаалах, аливаа өвчлөөс эмчлэн эдгэрүүлэх онцгой анхаарч ажиллаж байгаа бөгөөд тухайлбал эрүүл мэндийн сайдын төсөвт энэ онд 760.3 тэрбум төгрөг хүрч өнгөрсөн оны төсвөөс 9.5 дахин нэмэгдлээ. 5% нэмэгдлээ. Иргэдийнхээ эрүүл мэндийг хамгаалах, өрхийн төсөвт нь дэмжлэг үзүүлэх зорилгоор эх орондоо хийгдэж байгаа өндөр өртөгтэй мэс засалд зарцуулах төсвийг 2018 онд 44.6 тэрбум төгрөгт хүргэж 17.4% нэмэгдүүлсэн байна. Үүний дотор эргэтэн шилжүүлэх мэс засалд шаардлагадах төсвийг 4 дахин нэмэгдүүлж 2.8 тэрбум төгрөгт хүрглээ. Хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд зайлшгүй шаардлагатай зарим тоног төхөөрөмжийг хангах зорилгоор олон улсын түншлэгч байгууллагад хүсэлт гарган ажилласны дүнд Центрофуг, Сорц зөвөрлөх сав зэрэг шаардлагатай тоног төхөөрөмжөөр хангалаа. Вируст гепатитийг илрүүлэг тандалт оншилгоо эмчилгээг сайжруулах хүсэлийг боловсруулж санхүүжилтийн дэмжлэг авахар Азийн хөгжлийн банкнд хандан хүсэлтээ тавьж энэ асуудал хэлцэгдэж байна. Хөтөлбөрийн хэрэгжилтийг эрчимжүүлэх зорилгоор эмч мэрэгчлүүдийг сургах, мэрэгжил арга зүйгээр хангах, эрдэм шинжилгээ судалгааны ажил хийх, иргэдэд зориулсан сургалт сурталчилгааны олон төрлийн ажлуудыг төлөвлөн хэрэгжүүллээ. Мөн элэг бүтэн Монгол хөтөлбөрийн мэдээний цахим санг үүсгэж зорилт бүлгийн хүн амыг мэдээллийг оруулж байна. Хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэлснээр хүрч байгаа эхний үр дүнгийн талаар зарим тоо мэдээллийг та бүхэнд танилцуулъя. 2017 оны 12 дугаар сарын байдлаар эрт илрүүлэхт үзлэгт 353.4 мянган хүн хамрагдаж
хамрагдал 47.1 хувьтай байна. Шинжилгээнд хамрагдсан хүмүүсийн 8 хувьд нь вирус эрэг, 16.5 хувьд нь С вирус эрэг дүн илэрсэн байна. Энэхүү хөтөлбөрийн эхний шатны үр дүн Дэлхийн эрүүл мэндийн байгууллага, Дэлхийн гепатитийн холбоо, Варжил улсын засгийн газрын хамтран зохион байгуулсан Дэлхийн гепатитийн дээд хэмжээний чуулга уулзалтанд танилцуулан туршлага солилцож, Монгол улс Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Номхон далайн баруун бүсийн гепатитгүй ирээдүйн төлөө мандалагч улсаар зарлагдсан. Элэг бүтэн Монгол хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэлсээр харьцангуй бахан хугацаа өнгөрч байгаатай холбоотойгоор зарим алдаа дутагдал бэрхшээлтэй зүйл гарч байгааг бас үгүйсэхгүй. Иймээс Монгол улсын засгийн газар эрүүл мэндийн яамны зүгээс элэг бүтэн Монгол хөтөлбөрийн хэрэгжлийг улам эрчимжүүлж үр дүнд хүрэхийн төлөө чармайн ажиллах болно. Эрхэм гишүүдээ, элэг бүтэн Монгол хөтөлбөрийн хэрэгжлийг цаашид улам эрчимжүүлж тодорхой үр дүнд хүрэхийн тулд дараах зарим арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлэхээр төлөвлөж байна. Үүнд 2018 онд 15-35 насны хүмүүсийг эрт илрүүлэхт үзлэгт хамруулах, хөтөлбөрийн эхний шатны үзлэг онцлогоор ВЦ вирустэй илэрсэн хүмүүсийг элэгний хорт хавдрын эрт илрүүлэх үзлэгт хамруулах ажлыг эхлэх, элэг бүтэн Монгол хөтөлбөрийн 2018-2020 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны төлөвлөгөөг наривчлан тодорхой боловсруулан гаргаж хэрэгжүүлэх, даатгалын сангаас эрт илрүүлэх урдсан сэргийлэх үзлэгт 10.2 тэрбум төгрөг, элэгний С вирусийн идэвхжил тодорхойлох шинжилгээнд 4.9 тэрбум төгрөг, С вирусийн эмчилгээний эмийн хөнгөлтөд 18.4 тэрбум төгрөгийг эрүүл мэндийн даатгалын даатгалаас санхүүжүүлэхээр тооцож шаардлагах төсвийг баталсан. Эрүүл мэндийн даатгал хамрагдаагүй иргэд гепатитийн ВЦ вирусийн эрт илрүүлэхт үзлэгт хамрагдаж чадахгүй байгаа тул иргэдийг эрүүл мэндийн даатгалд хамруулах ажлыг идэвхжүүлэх шаардлагатай. Иргэдийн эрүүл мэндийн боловсролыг нэмэгдүүлэх чиглэлээр сургалт сурчлагын ажлыг өргөн хүрээтэй зохион байгуулах, аймаг дүүргийн эрүүл мэндийн байгууллагын эрт илрүүлэг үзлэгийн хүний нөөц тоног төхөөрөмжийн чадвархийг нэмэгдүүлэх, гепатитийн вирусийн халдваргүй иргэдийг дархлаажуултад хамруулах санхүүжилтийг үе шаттайгаар шийдвэрлэх зэрэг арга хэмжээнүүдийг цаашид авч хэрэгжүүлэхээр төлөвлөж байна. Монгол улсын засгийн газраас эрүүл мэндийн салбарт хэрэгжүүлж байгаа олон талын цогц бодлого, хөтөлбөрүүд үр дүнгээ өгч ард иргэдийн маань эрүүл мэнд амьдралын чанар сайжирч монголчуудын дундаж наслалт нэмэгдэнэ гэдэгт итгэлтэй байна. Анхаарал тавьсанд баярлалаа. Илтгэл дууслаа.